Мариг Монгол хүн гаршуулжээ. Эр хүн Агт морь хоёр эйн сайнаар нөхөрлж, эрийн сайнаар өрсөлддөг билээ. Монгол улсын Говьалтай аймаг нь Дундад улсын Шинжан, Гансу, Өвөр Монголтой хилэлж байдаг. Жил тутам явагддаг уран ургач, буугайлчид, эмнэгчдийн усын аварга шалгаруулах уралдаан тогтсон ёсоор нээлт хийх боллоо. Болгон аймгийн Даваа Төмөр хоёр улсын уралдаанд анхудаага оролцох гэж байна. Тэдний найз Очрын Нюдны улсын уран ургачийн аварга билээ. Улсын их уралдаанд ерөөлтэй учирсан эд гурвал Болгон аймагта зүгээрхэн амжилт авцар гэж дотор дотор хатуухан шийдчихэв. Хөдөө ортой аварга. Долоо дараа гартай. Уралдааны дүрм ёсоор ил газрын ургачин эмнэгчэд ургаг бугайла өсөө бэлтгэж харин урган морь сургах хадууг уралдааны зохион байгуулагчдаас хариуцаж бэлтгэдэг байна. Хайрмингатроны уран уургач, бугуйлч, эмнэг болгоулагчдын улсын аварга шалгуулах тэмцээний ажиллагааг нээж байна. Монгол улсын Ил аймгаас хөрөлцөн ирсэн ургачин эмнэгчүүд эмнэг ханхал морьтой эр чадлаа шалгалцахар боллоо. Энэ бол нэг ёсонд хүн морь хоёрын зориг сүс, эр чадал, ур дэм, эрлэхэх сүрийг гайхуулсан сорилт байгаа юм а. 아도 오르락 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 노는 그네 허저 어떻게 할지네. 现在用套马杆套马的选手已经进入场地开始套马。 어, 워크숍 만에 다들 떨어져 대화 후대지네. 그때 알머리 오르락한 어른 덕덕시에 다른 쇼크친 자들의 그 도가 타머리는 오르락지만. 然后他们按照裁判宣布的号码去套马。 Нидэрний аварга очир маань шүүгчээс дутуугүй хянамга орно. Ургын морины эзнийхэн сануулмж очирт их тус болжээ. Ну хуй.
Очир анхны ээлжидээ бүрэн хуваалснаар нөгөө хоёр нь ч урамшиж байна. За урал урал шийдлээр та тоцооно болоогүй. Одоо өөрөө гаруулна шүү дээ. Урал та татаа татаа суу. Суугаа татаа. Татаа тоцоо өөрөө гараа тоцоогоо. Өөрөө гараа тоцоо шүү. Татаарэ. Таарэ. За хоол. Бусдын алдаг оногоос очир хэрэгтэй имээ олж авч байлаа. Бугайлтхий бас явганаар унаатайгаар гэж 2 жилд хуваан уралд болно. Морьтой бугайлтхийн бугайлчид сонгож авсан ургийн мэрэ унаад бугайлтна. Морьтой бугайлтхийн тогтсон өвчтэй талбай дотор явагдана. Талбайгаас хэтэрч гарвал оноо олохгүй. Ер нь бугайлтх нь ургалахаас мэрэгжлийн шаардлага өндөр учраас үзэгчдийн бахыг татах нь илүү байдаг. Ингээд энийгээр гарсан мөргөл үнхээ алдагдтыг би нэр ороод удаа жагт чамлаад иймэрхүү алдаг болтол. За энэ өвчин дөө. Сагардаа. Анхотоо гаргаж ирсэн үү? Аймгийн аварга тавал одоо шалгаж ирсэн байгаа. Өнөөдөр улсын аваргатад өсч байна. За таны талбайрахыг үргэлжлэн. За ямар нэгэн Болгоо аймгийн төмрийн ээлж боллоо. Очирын нутгийнхэн найз төмөр анхны давандаа болсонгүй. Хоёрдугаар давандаа төмөр мөл ялагдчихлаа. Ургийн мэрэгч шалгуулах тул марны эзэн нь очирт сануулга найдварыг тавьж байлаа. Очирын хөөж ургалах ээж боллоо.
Уралдааны талбайгийн гадуур хүрээлсэн машин тэрэг шүүгчийн харааг халгалсан болохоор очир дахиж ургалах хэрэг болжээ. Цаг сунжирсны хараагаас болж очир хайрын хоёр оноогоо алдажээ. Хатхгүй юм байна. 11 10 хүрэж гэсэн байна. Би хамаагүй жоод зогсчор бүүгээ гарсан. Хөөе ор гэж хашиг. Би тоочч хамаасаа дөр араа гарсан. Сайн чагаал тоох өстэй. Хавчагараа дэрч. Эмэл яхах. Хөөе түгэ эмэл нэг хэд гүшин ат. Амар. Ингээд очир төмөр даваа гуруулаа эцсийн найдвар ганц даваагийн эмнэг болгох хуралдаан тавилаа. Одоо эмнэг болгох уралдаан боллоо. Эдгээр мариуд ер нь эмэлд хоогүй эмнэг хангалууд байна. Энэ эмнэг болгохын ширүүн тэмцээнийг Испанийн бох хулангс дуулахтай адилдах гэдэг илүүтгэхгүй байх та. Салхинаас өр дүүнуулаагүй ардаг догшин азаргайг гаршуулна гэдэг сайн нэрийн бахархал билээ. Бодгоогчд ажиргаа өөсөн жааж авч болно. Эдэнд авч хэлвэл ажраг болох тусам эрийн сайн нарийн сайныг мандуулах сайн жавшаан бол. Эмнэг болгох үед морины хүч шиндас ааш араншин нь бүр илэрдэг болохоор үлдрийнхэн сайн мөгийгч монголчууд ингэж шигшдэг. Энэ бол монголчуудын сайн мөрийг сонгож сургадаг өөрийн сар болно. Так.
байлгуулах тосом догширсан ханхал зэрдийн туйлаанд туршлагамуутай даваа удаан тогтч чадсан байна. Хүн морь хоёр эрийн сайнаар өрсөлдөөд эрэх тэгшээр шанлын тавцанд гарлаа. Ядны аварга очир энэ жил хөрөл металл авч харин ургын морино манглай шангалаар малиалгасан байлаа. Уралдаан өндөрлсөн болгоч морингод ирсэн наадамчид магад ирсэн мэдэн маргааш явхаа мэдгүй гэсэн шиг мордон тойроод наргизгаалаа. Өвдөцсөн үеэс морид сэр ирсэн монголчуудад мортой холбогдсон ямарваа уралдаан нь тэдний наадмын дээд наадам байгаа юм аа.